Замбарч Facebook дээр байрлуулж байгаарай. Орон эрдэнэ дууссан байна. Өргөн эрдэнэ дууссан байна. За, 6 эрдэнэ дууссан байна. Та байрлуулаарай. За, гартаа. Йоо. За. За, таван эрдэнэ за байрлуулсан. За, бүгдээрээ ингээд хийгээд дууслаа. За, гурван эрдэнээс эхлээд болж байна. За, энэ хийсэн зүйл тайлбарлана. Бид нар өнөөдрийн хичээл дээр тойргийн 3, 4, 5, 6 хэсэг хувааж үзсэн. Тэгээд тэрийг тэгээд 6 онцод хувааснаа ингээд зохиомжлож ингээд өөрийн юу хүссэн зүйлдээ оруулж, тэгээд манай багийн нэр 3 эрдэнэ гэдэг. Тэгээд 9 эрдэнэ гэдэг дуун дээр 3 эрдэнэ, шүрийн эрдэнэ гэж гардаг болохоор бид нар тэгээд зохиомж дээрээ шүрийн эрдэнэ гэснээр шүрийг зурсан, ингээд шүрийг зурсан цэг бөөрөнхий дуурчнуудыг ихэвчлэн оруулсан. За, хэсэг хүндрэлтэй зүйл байв уу? Хүндрэлтэй зүйл байсан. Тэгээд бид энэ 3 4 5 6 хэсгүүдээ хувааж чаад манай багийн хүмүүс нөгөө ингээд яг андуураад адилханыг хийгээд тэгээд нөгөөдхөө хийхээ мартсан. Тэгээд тэндээ бас цаг авсан. За. За, амжилттай нь гурван эрдэнэ багтаа. За, энэ багийн маань бүгдээрээ их сайхан хийсэн байна. Багш нар их баярлж байна. Ингээд энэ хичээл та бүхэн сайн хийхдээ оролцсон. Энэ хичээлийн маань зорилго нь тойргийг 3 4 5 6 хэсэгт хуваагаад. За, хувааж сурч байгаа дараагаар бид өөрөө хэлэх юм бол янз бүрийн зохиомжид хоёр өөрийнхөө хүссэн тэр зүгээр зохиомжид болно гэдгийг та нар өнөөдөр хийлээ. За, ингээд өнөөдрийн хичээл та нар бүгдээрээ энэ зорилгоо хангасан уу гэж хүсэж байна. Хангасан. За, гурав хувааж чаддаг болсон уу? Болсон. Дөрөв. Болсон. Тав. Болсон. Зургаа. Болсон. За, энэ хичээл та нар маш сайхан оролцлоо. За, ингээд хичээл идэвхтэй оролцсон шавь нартаа баярлалаа. За, гэртээ хүүхдүүд нь дөрвөн үндэс өөр тойргийн дөрвөн тэнцвэр хэсэг хуваагаад одоо ийм байдал нийтээр одоо дүрсийг зохиомж тэрээрээ. За, хичээл дууслаа..